Зис Эрдэнэ хувь компани хувь эзэмшигч буюу үүсгэн байгуулагч 24,000 гаруй иргэний санал хүсэлтээр бид Орхон аймагт ирлээ. Тэд өөрсдийн үүсгэн байгуулсан компанийнхаа үр ашгийг хүртэж чадахгүйгээр 10 дахь жилдээ золгож байгаа. Зис Эрдэнэгийг зэрэмдэглэсний учрыг сурвалжилснаа одоо та бүхэнд үзүүлнэ. Бид яг одоо Зис Эрдэнэний хувь хязгаарлагдмал хариуцлагатай компани үйлдвэр баригдах талбай дээр зогсож байна. Энэ талбай дээр Зис Эрдэнэний хувь компани катодын цэсний үйлдвэр байгуулах юм. Анх 2010 онд 24,552 хувьцаа эзэмшигчтэйгээр үйл ажиллагаа эхэлж байсан энэ компани одоо 33 тэрбум төгрөгийн өөрийн хөрөнгөтэй 82 сая орчим хувьцаатай үйл ажиллагаа явуулдаг томоохон аж ахуй нэгж болж өргөжсөн. Зис Эрдэнэний хувь компани анх бий болох санаа сэтэл хаанаас эхэлж үүсч байсан юм. Хэдэн хүн нэгдэж энэ байгууллагыг нээж байсан юм. 2010 оны 6 сарын 17 оны өдөр 17,000 өрхийг 68,000 хүний одоо санаачлагаар үүсгэн байгуулагдсан юм аа. Анх 2012 онд төрийн өмчийн хороо, 13 онд Монгол Улсын засгийн газар 8-ын А болон 12 дугаар овоолгуудыг Зис Эрдэнэний хувь компанид 20 жилийн хугацаатаагаар ашиглуулах зөвшөөрлийг олгосон байдаг. Надад баримт байна. Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал болон Эрдэнэ үйлдвэр компаниудын Зис Эрдэнэний хувь болон ачид ихт компаниудтай хийсэн гэрээ их хуваарай байна. За эндээс эрх мэдэлтэн албан тушаалтнууд бүр тодорхойлбол Монгол Улсын ерөнхийлөгч асан захиагийн элбэгд орж тамгын газрын дараагаар нь ажиллаж байсан цагаан нарын үүсгэн байгуулсан ачид ихт компани гэрээ нөхцөлийн хувьд ямар амар хялбар биелүүлэхэд шалгуур үзүүлэлтүүд нь хичнээн хөнгөн байгааг тодорхой харж болно. Жишээ нь Зис Эрдэнэний хувь компани гэрээнд 3 жилийн дотор үйлдвэрээ барьж чадахгүй бол гэрээг нь цуцлана гэсэн заалт байгаа бол ачид ихт компани гэрээнд үйлдвэр барих хугацааг заагаагүй бөгөөд хизээч үйлдвэрээ барьж болно гэж ойлгогдох ийм гэрээ хийснийг та харж байна. Мөн Зис Эрдэнэний хувь компани 34%-ийг Эрдэнэт үйлдвэр эзэмшнэ гэд гэрээнд нь хатуу тусгасан байгаа. Харин ачид ихт компани 1%-ийг Эрдэнэт үйлдвэр эзэмшдэггүй бөгөөд 100% хунцгийн цагаан болон түүний гэр бүлийн мэдлэг юм. 24,000 гаруй иргэдийн үүсгэн байгуулсан Зис Эрдэнэний хувь компанид бий болгож гэрээгээр тулгасан нөхцлүүд нь дааж давхын аргагүй хүн шалгуур үзүүлэлтүүд байгааг эндээс бас тодорхой харж болж байгаа юм. Ерөнхийлөгчийн тамгын газрын дараа цагаан бол ерөөсөө дуудаж уулзаал надтай гэрээ хийсний дараа та нар бол жил хагсын дотор л үйлдвэр барих хэрэгтэй гэдгийг өргөх хэрэгтэй. Тэгээ бид одоо тэзүү байхгүй тэгээ шууд ажиллаа хийгээ явц. Тэзүүгээ явц гэсэн. Өөрийн гэсэн газарч байхгүй янз бүрийн нэр бүх юм л дотол байсан. Нэг 3-4 хуудас гэрээтэй тэгэл эхэлж ирсэн. Ачид ихт компанид болохоор нөгөө төрийн эмчит компани хүртэл дэмжиж газраа өгөөд бүх юмараа туслаад тэр үйлдвэрийг маш хурдтай барьж байгаа. Тэгээд барих үйл ажиллагааны 3 жил орчим явагддаг шиг байна. Гэтэл энэ бол ерөөсөө бүх юмын зэрэг базаал 2 жилийн дотор бариад дуусгацсан байна. Зис Эрдэнэний хувьд бол одоо Монгол Улсын хуулинд юу гэж заасан тэр болгоныг биелүүлэх шаардлага тавьж байгаа. Тэрийг биелүүлсээр яваа. Би одоо энэ хоёрыг яг энэ хоёр төсөл дээр ажиллаж байгаа сүүлийн төсөл дээр одоо ажиллаж байгаа. Яг ингээд биеэрээ мэдэрч л Монгол Улс. Хуулиас дээгүүр амьдрэх хүмүүс байдаг юм байна. Хуулиас доор амьдрэх хүмүүс байдаг юм байна. Иргэдийн ажлыг бизнесийн бүлэглэл, албан тушаалтнууд тэдний ах дүүс дээрэмтгийг оролдож, булаахаар санаархаж, үйл ажиллагааг нь гацааж байгаагийн тод илрэл энэ жишээнээс тодорхой харагдаж байна. Иргэдийн хамтарч санал оролцоогоор нэгдэж, хувь хувьцаагаа эзэмшиж бий болгосон Зис Эрдэнэний хувь компани үйл ажиллагаа өнөөдрийг хүртэл саатаж, үйлдвэр баригдахгүй өнөөдрийг хүрч байгаа нөхцөл байдал тодорхой шалтгаантай. За би зөвхөн яг энэ асуудалтай холбогдуулаад 3 тайлбар баримтад түшгэлж танилцуулъя. За Зис Эрдэнэний хувь компани газар бол байнгын маргаантай.
Жишээлх юм бол надад байж байгаа газрыг хязгаарлагдмал эрхтэйгээр эзэмшүүлэх тухай гэрээ бүрийн ихээр энд байна. За энэ гэрээнд маш олон сонирхолтой буюу иргэдийн эсрэг гэж хэлж болохоор цэцэрлэгний компани, хувь компаниг үйл ажиллагааг нь салгардуулах, өөрөөр хэлэх юм бол үйлдвэрийг нь бариулахгүй байх ийм нөлөөллийг тусгасан зүйл заалтууд энэ дээр ноцтойгоор тусгагдсан байна. Жишээ нь энэ гэрээн дээр хязгаарлагдмал эрхтэйгээр түр газрын хэвлэлийг хөндөөхгүйгээр эзэмшигтэй холбогдсон харилцааг зохицуулахад энэхүү гэрээний зорилго оршино гэсэн. Энэ газрыг хөндөхгүй. Гэхдээ газрын зөвшөөрлийг нь олгоцсон. Үйлдвэрээ барьж байгуулна. Үйл ажиллагаагаа явуулна. Гэхдээ барих үйлдвэрээ агаар дээр барь гэдэг ийм зохицуулт байна. Өөрөөр хэлэх юм бол энэ газрын хэвлэлийг ашиглаж болохгүй. Гэхдээ үйлдвэр агаар дээр барих ийм нөхцөл байдлыг тулгасан болж таарч. Тэгэхээр үйлдвэр барьж байгуулагдахгүй байж байгаа эхний шалтгаан энэ. За хоёрдугаарт нь цэцэрлэгний хувь компани 2 жилийн хугацаанд энэ газрын маргаан яваад дахиад орон нутгаас нь 1 жилийн хугацаанд газрын гэрчлэгийг нь олгохгүйгээр сунжруулаад эцэст нь 3 жилийн хугацаа өнгөрлөө үйлдвэрээ барьсангүй гэж хэлээд гэрээг нь цуцалж байгаа ийм нөхцөл байдал. Уулын бажуулах Эрдэнэ төлөвлөрийн хайгуулын лицензийн хугацаа дууссан. За дуусны дараа тэр газар нутгийн тухайн лиценз бүхий талбайг мэдэх хүн бол орон нутгийн хэрэгцээнд аймаг эрдэнэ төлөөлөгчдийн хурлаараа хэлэлцэж авсан байдаг. За үүний дараа бол цэцэрлэгний хувь компани маань бид өхөн бол энэ үйлдвэрээ барья гэдэг саналыг эргүүлж бид хүмүүс судалж үзээд 2017 оны А-дороо 358 тот захирамжаар 106 га газрыг 15 жилийн хугацаатай бас эзэмшүүлэхээр өгсөн байгаа. Тэрэнд бас процедурын бас нэлээд хугацаа орно л доо. Ямар ч гэсэн бид өхөндөгтөө 2017 онд бол энэ газрыг өхөн зүйтэй гэж үзээд өгсөн байгаа. За мөн үүний дараагаар асуудлыг дахиад хуулийн хүрээнд нь судалж нягтлаад алдаа дутагдлыг нь яриад ирэхээр Эрдэнэтийн 49% дээр Mongolian Cooper Corporation орж ирсэн. За Эрдэнэтийн 49%-ийг эзэмшсэн худалдаа хөгжлийн банкны төлөөлөлтөй энэ байгууллага цэцэрлэгний хувь компани үйл ажиллагааг мөн зориуд зохион байгуулалттайгаар явуулахгүй байх ийм алхмуудыг тодорхой хэмжээнд хийж эхэлсэн нь баримтуудаар нотлогдно. За 3 дугаарт нь Эрдэнэтийн иргэдийн эзэмшиж ашиглах ёстой энэ овоолгыг булаах, дээрэмдэх оролдлого санаачлагыг өдөр тутам хийж байсан эрх баригчид тодорхой нэр бүхий албан тушаалтнууд эндээс иргэний эсэргүүцэл хэлбэрээр дотор нь хаглан бодрохох, иргэдийг төөрөгдүүлэх ийм акцийг байнга өрнүүлж эхэлсэн нь энэ үйлдвэр барьж хугацаанд ашиглалтанд орох нөхцөл байдал хаалт болж исэн бас нэг том шалтгаан болж байгаа юм. Иргэдийн хувьцаа эзэмшигчдийн эрхийг хамгаалах холбоо байгуулад явсан. Одоо холбоо маань идэвхтэй үйл ажиллагаа явуулж гинэ үү? Яг юу болов тэр хооронд бас? Тэгээ бид нар бол Эрдэнэтийн эрхчдийн эрхийг хамгаалах холбоо гэдэг төрийн бас байгууллагыг 2018 онд байгуулагдсан байна. Надтай хамжилж байсан Батбаяр Төвшинбаяр гэдэг хоёр хүн бол бусдын нөлөөлөлд ороод нөгөө бидний үйлдвэр барих гэдэг асуудлыг бол үйлдвэр бариад энэ Афган аймгийн иргэдэд эзэмшүүлээ гэсэн чинь эсрэгээр тэр хоёр хүн бол хувийн компаниараа хоёр уулгыг авчихна гэсэн ийм бичиг тоотуудыг албан тоотуудыг бол энэ төрийн өмчийн баталгааны газар, засгийн газрын хэрэглэх газар Эрдэнэ төлөвлөрөө гэж хэлээд ингээд энэ чинь 24 мянган хүндэл бид нар чинь үйлдвэрийн барьдана гэсэн зорилго тавьсан шүү дээ. Гэсэн тийм учраас бид нар тэр хүмүүстэй бол ингээд тэр Эрдэнэтийн эрхчдийн эрхийг хамгаалах холбоо гэдэг төрийн бус байгууллагыг татан болгосон. Өөрөөр хэлбэл цэцэрлэгнийхээ компанитайгаа хамтраад энэ өдөрт хамтраад яваад ажиллаж байгаа. За бид энэ хүн нэвтрүүлгийг бэлтгэх явцдаа Эрдэнэ төлөвлөрийн ерөнхий захирал Бадамсрын танаас асуух 3 асуулт гарч ирснийг дуулгаж уламжлая. Цэцэрлэгний хувь компани өнөөдрийн хүртэлх хугацаанд үйлдвэрээ барьж байгуулж ашиглалтанд оруулж чадаагүй асуудалд тус компанийг буруугүй гэдгийг анхан шатны болон давзаалтах шатны шүүхүүд батлаж Эрдэнэ төлөвлөрийг гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлээ гэдгийг албажуулан өгсөөр байтал өнөөдрийн хүртэл танаа байгууллага гэрээгнийхээ үүргийг биелүүлэх байгаа асуудалтай тайлбар өгнө. Танд болон Эрдэнэ төлөвлөрт ашиг сонирхлын аливаа асуудал байхгүй гэдгээ нотлож цэцэрлэгний хувь компаниг төлөөлж байгаа 24500 иргэнд хариулт өгөхийг хүсэж байна. Нэг 3 асуултанд хариулт авах өөрөөс чинь. За би яард явна. Энэ цэцэрлэгний хувь компанитай холбоотой энэ гэрээ хүчингүй болсон юм. Тэр мэдэхгүй байна. Энийг танаас өөр хариулт өгөх юм байхгүй байгаа. Тэр гэрээ мэрээ байгаагүй шүү дээ. Эрдэнэ төлөвлөрийн захирал Бадамсрын танаас би цэцэрлэгний хувь компани
24,000 гаруй хувьцаа эзэмшигч иргэний өмнөөс төлөөлж дээрх асуултуудыг асуусан юм. Харамсалтай та эдгээр асуултуудын аль нэдэнч сэтгэл гаргаж баримтад түшгэлж хариулж чадсангүй. Мэдхгүй, тийм зүйл байхгүй, гэрээ байхгүй, баримт байхгүй гэсэн үгийг та санаатаа мартаж хэлсэн үү? Эсвэл санамсаргүй бодолсон уу гэдгийг би мэдэхгүй байгаа. Баримт бий гэдгийг баталгаатай танд хэлж чадна. 2013 онд танай Эрдэнэ үйлдвэр компани Зэс Эрдэнэ хувь компанитай хамтран ажиллах гэрээ байгуулсан эхний баримт энэ байна. 2015 онд байгуулж байсан 2 дахь гэрээ энэ байна. Эдгээр гэрээг цуцлах шийдвэр гаргаж ирсэн Эрдэнэ үйлдвэрийн ерөнхий захирал Бадам сүрэн гэсэн таны гарын үсгтээ 3 дахь баримт энэ байна. Таны гаргасан энэ шийдвэрүүдийг хууль бус болохыг чинь баталсан 2 шатны шүүхийн шийдвэр миний гарт байна. Баримт ярьж байна. Та болцохгүйгээр ямар ашиг сонирхолд хөтлөгдөж, ямар нөлөөлөлт авсан болоод ийм олон иргэдийн эрх ашгийг хүндсэн шийдвэрийг гаргасныгаа одоо мэдгүй гэсэн үгээр хааж яваадаа дахин хариулах цаг ирэх баг. Танаас асуух 2 дахь асуулт. Иргэд нэгдэж нийлээд хөрөнгө оруулалтаа босгож, тэзүүгээ боловсруулад үйлдвэрээ барьж байгуулъя. Ашиглалтанд оруулаад ямарваа нэгэн төлбөр нөхцөлгүйгээр компанийнхаа 34%-ийг Эрдэнэ үйлдвэрт шилжүүлж эзэмшүүлъя гэж байгаа асуудалд та эсрэг байр суурьтай байгаа мэтэр Хятадын компани Зэс Эрдэнэ хувь компанид олгогдсон зөвшөөрлөлийн талбай дээр давхардуулан хийгдсэн ажилд дахин тэзүү боловсруулж дахин үйлдвэр байгуулах тухай алхам арга хэмжээг явуулж эхэлсэндээ тодорхой хариултыг өгнө. Тэр мэдэхгүй тэр холбогдох байгуул хэлнэц. Бадам сүрэн захирал танаас асуусан 2 дахь асуултын хариулт бол энэ. Энэ бол Зэс Эрдэнэ хувь компани ашиглахаар олгосон 8А 12 дугаар овоолгуудыг мөн үйлдвэр байгуулахаар авсан газар дээр нь зориуд давхардуулан олгосон тэзүү боловсруулах эрх өгч бүгд найрамдах Хятад ард улсын компани таны гарын үсгээр олгогдсон шийдвэр нь энэ байна. Энэ дээр Эрдэнэ үйлдвэр компани гэрээ байгуулах эрх олгох тухай Бээжин Квангийн шинжлэх ухааны технологийн групп гэдэг компанид үйлдвэрийн ерөнхий захирал Бадам сүрэн таны гарын үсгтэйгээр олгогдсон шийдвэр. Энэ шийдвэрээр өнөөдөр Зэс Эрдэнэ хувь хязгаарлагдмал хариуцлагатай компани 24,000 гаруй хувьцаа эзэмшигч иргэдийн өмчөд шууд хатсан шийдвэр чиг хэрэгжих болчиход байгаа юм. Зэс Эрдэнэ хувь компани хувьцаа эзэмшигчдийн өмнөөс танаас асуух 3 дахь асуулт. Та Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал болон засаг даргын тамгын газарт Зэс Эрдэнэ хувь компанид газрын зөвшөөрлийг нь битгий олгоо гэдэг хүсэлтийг албажуулан өгч байсан баримт миний гарт байна. Та яагаад 24,552 хувьцаа эзэмшигчийн эрх ашгийг төлөөлж байгаа Зэс Эрдэнэ хувь компанид ийхүү хаалт тавьж байгаа асуудалтаа албан ёсны хариултыг өгнө. Тэрийг мэдэхгүй. Энэ дээр хэн тайлбарах боломжтой? Тэр өөр энэ компани л өгнө шүү дээ. Зэс Эрдэнэ хувь. Таныг ингээд нөө холбогдуулаад ашиг сонирхлын зөрчилтэй мөрчлөлтэй гэсэн юм яригдаад байгаа. Энэ дээр тийм байхгүй. Тийм асуудал байхгүй. Эрдэнэ үйлдвэрийн ерөнхий захирал Бадам сүрэн танаас асуусан дараагийн асуулт бол энэ. Хариултыг би дандаа баримтаар тайлбарлаж байгаа. Та Зэс Эрдэнэ хувь компани газар эзэмших эрхийн асуудалд нь оролцоогүй. Газар эзэмшиж ашиглахад нь нөлөөлөөгүй. Тийм зүйл байхгүй гэсэн тайлбаруудыг өгч байгаа бол таны өмнөөс баримт хариултыг нь бас бидэнд өгч болж байна. Энэ дээр тухайлбал Эрдэнэ үйлдвэрийн ерөнхий захирал Бадам сүрэн таны гарын үсгтээ Орхон аймгийн засаг дарга Батлууд танаагч гаргасан гомдлын чинь 1% нь байгаа юм. Энд жишээлбэл Орхон аймгийн газрын харилцаа барилга хот байгуулалтын газраас олгосон Зэс Эрдэнэ хувь компани ийм тоот дугаартай газар эзэмших эрхийн гэрчлэгийг хүчингүй болгоно гэсэн хүсэлт байна. Танаас энд хувьцаа эзэмшигч олон мянган иргэний эрх ашигын өмнөөс хариулт авахыг бид хүссэн юм. Энэ ямар нэгэн шийдвэр гаргаж байгаа албан бичих тоот болгон чинь яагаад Зэс Эрдэнэ хувь компани эсрэг чиглэж энэ компани эзэмшиж ашиглаж байгаа талбай барьж байгуулахаар төлөвлөсөн бүтээн байгуулалт үйлдвэр босгох гэж зорьсон олон мянган ажилчдын эсрэг байгаа юм бэ гэдэгт бодиттой хариултыг авахыг хүссэн юм аа. За 2016 оны 12 сарын 29-ний өдрийн 134,296 тоод албан тоод ирж ирсэн. За бид хүн бас судалж үзээд ер нь бол одоо энэ газрыг өхөн зүйтэй. Одоо хамгийн сүүлд хэн гацааж яана гэдэг дээр шүүмжилттэй хандсан иргэн хүний хувьд ингээ гацаад ирсэн чинь Бадам сүрэн дарга одоо миний төвчээр ороод надтай хамт тэмцэж явсан сайхан буурдууд хорвоогийн мөн хүсэж үзлээ.
Одоо би тэр бүрдүүдийн төлөөлөл болоод яг байж байгааг хамгийн гол манай энэ үйлдвэрийн үйл ажиллагаанд саад тутгар болохоо болооч. Монголын ард түмний өмч мөнлийн болоод энэ өмчтөн тэр хаягдлын оолгын та нар өгөөд тэр ажлыг хийлгээч. Та битгээр мөнгө биш шүү дээ. Өнөөдөр хоёулаа байна. Маргааш битгээрийн гинц төрүүлээ явах юм гэдэг. Бид нүцгэн нэрсээ хариу нүцгэн болсон. Ард түмэндээ энэ залуучуудаа ажлын байрыг гаргаж өгөөд үйлдвэрийн ажиллаж өгөөч гэж хүсмээр байна. Эрдэнэ үйлдвэрийн ерөнхий захирал Бадам Сүрүнгад бүр залуу хүнийхээ хувьд өөрөө үр хүүхдтэй баг. Жирийн иргэдийн энэ хүсэл сонирхлыг нухчин дарахын тулд өөр хэн нэгэнтэй үгсэн хувилдаад энэ төслийг нурааж, тасалтуулж гацаахын тулд байж болох бүх юма хийж байгаа. Тийм учраас би бол одоо өгөхөөс өөр айхгүй. Тэгэхээр энэ төсөл бол үнэхээр одоо улс төрийн өнцгөөс ерөөс бити хараасаа гэж би тэр хүмүүст хэлж байгаа. Тийм учраас Бадам Сүрэнд онцгойлон би анхаарч билий. Миний амь нас, эрүүл мэнд би хизээч би шатахд бэлэг. Цэсэрдний хувь компани Орхон аймгийн иргэдэд яг ямар хэрэгтэй юм? Монгол улсад ямар ач холбогдолтой юм гэдэг бодит үр дүнг бид одоо танд үзүүлнэ. За ингэхийн тулд бид бас Цэсэрдний хувь компани гүйцэтгэх удирдлагатай ажлын талбай дээр нь уулзж байна. Манай үйлдвэрийн бүх зураг төсөл батлагдсан. Одоо бүх зөвшөөрлөө бид бүгд авсан байгаа. Тоног төхөөрөмжийн захиалга хийгдсэн гадаадын үйлдвэрлэгчид болон нийлүүлэгчтэй мөн дотоодын хангам нийлүүлэгчтэй бид бүх гэрээг хийсэн байгаа. Барилгын захиалга бас мөн бүгд найрамдах улс руу бол захиалцсан ажиллаж байгаа. За тэгээд одоо бидний хувьд бол одоо ажил маань цаашаа саадгүй явах шаардлагатай байна. За урд нь бол олон жилийн өмнөөс энэ Цэсэрдний хувь компанийн гарч ирээд бас тодорхой хэмжээгээр улс төр болгож хувиргасан хүмүүс бас улс төр болгож ашигласан олон зүйлүүд байгаа. Харин 2019 оны 7 сараас ахуулаад өөр залуучууд бас мэрэгжлийн баг индустрийг авч хэрэгжүүлэхээр болсон учраас бид хүн бол одоо энэ асуудлыг дэмжиж байгаамаа. Энэ мэрэгжлийн баг нь өөрөө аймаг орон нутгийн удирдлагуудад энэ төслөө танилцуулсан. Танилцаж үзээд бид хүмүүс одоо энэ төслийг дэмжих зүйтэй Эрдэнэтийн одоо иргэд бас уул уурхахаас тодорхой хөвөлдөж явах зүйтэй гэдэг агуулгаар нь бид хүн дэмжиж одоо ажиллаж байгаа. За манай компанийн үйлдвэр ашиглалтанд орсноор 2 сая төгрөгийн дундад салхинтай 218 ажлын байр шинээр бий болон улсын болон орон нутгийн татварт нийтдээ 23-аас 24 төгрөг төгрөг жил тутам төлрүүлнэ. Жилдээ 52 сая орчим долларын борлуулалтыг хийж гүйцэтгэн. Эндээсээ бол хувьцаа эзэмшигч бүхэндээ сая төгрөгийн нэг хүнд ногдлоо шиг бол бид хувирлж ажиллах төлөвлөд байгаа. За манай компанийн хувьд бол жилдээ 30 тэрбум төгрөгийн шууд худалдаа авалт бол бий болно. Татвараас гадна тий. Татвараас гадна. Энэ бол дотоодын аж ахуйн нэгж байгууллагууд дотоодын ханган нийлүүлэгчдээс бид нар бол 30 тэрбум төгрөгийн худалдаа авалтыг хийх. Ингэж цаашид бол төслийн нийт хугацаанд бол жил болгон худалдаа авалт хийж байна. Гэхдээ бидний хувьд бол хувьцаа эзэмшигчдийн одоо орон сууцны асуудал тэрийг зөвлөд хангах мөн бол одоо шинэ бизнесүүдийг бий болгож хийх. Гэхдээ эцсийн шийдэл бол мэдээж тэр хувьцаа эзэмшигч иргэд маань шийдэж гаргана л да тийм. Хамгийн гол нь жил тутам 25 тэрбум төгрөгийн бэлэн мөнгийг кэшээр иргэн болгонд хувьцаа эзэмшиж байгаа иргэн болгонд сая төгрөг болгож өгөх үү? Эсвэл 25 тэрбум төгрөгөөр орон сууц нийгмийн баталгааг нь хангах уу гэдэг чиглэлтэй шүү дээ. Энэ яг нөө эдийн засгийн хэрэглэлтэнд дахин оруулснараа одоо өөрөө дараачийн бас үр ашгийг бий болгох гол зорилго бол тэгснээр бол манай хувьцаа эзэмшигчд бол ажилтай орлоготой тэгээд нийгмийн зөв ирээдүйн нөө хандлага давхар бий болох. Цэсэрдний хувь компани үйлдвэр бол Монгол улсад анхны нуруултан усах иж бүрэн байгууламжтай үйлдвэрийг бид одоо барьж байгуулахаар ажиллаж байгаа. Нуруултан усах байгууламж бол давхар доторлоготой. Энэ бол одоо хөрсөнд химийн бодис алдахгүй тусгай доторлоготой юм хийсэн байгууламж байгаа. За энэ дээр бол эсэлцэн өдрөө авчирч буулгаад энэ дээр өхрийн үслээр бороожулж усганаа. За дараагийн энэ харагдаж байгаа 5 одоо энэ уусмлын цөөрмүүд бол мөн бас ялгаагүй адилхан давхар доторлоготой шингэн алдах болон одоо доошоо газрын хөрсөнд бол хортой юм бодис бол шингэхгүй. Барилга бол одоо манай уусган хандлах технологийн процессын барилга байгаа. За энд бол жишээ баян усмлыг бид нэр бол тунгааж аваад за дараа нь энэ бол электролизийн үйлдвэр буюу нэг катодын жисийг гаргаж авах сүүлийн шатны процесс бол энд явагдана. За энд бол аж ахуйн барилга гараж. За энэ бол ажилчдын байр.
захиргаа барилга харагдаж байна. Манай багт бол Эрдэнэ төлөвлөрийн охин компани Эрдэнэ болон ачид ихт компаниудыг барьж байгуулахад гар бие оролцсон инженер техникийн ажилчид бол бид бүхэнтэй хамтарч ажиллаж байгаа. 2021 оны 6 сар буюу нийтдээ 14 сарын хугацаанд үйлдвэрийг бүрэн ашиглалтанд оруулж анхны зэс авах төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За, үйлдвэр ашиглалтанд орно. Үйлдвэр ашиглалтанд орно, бүтээгдэхүүн боловсруулж эхэлнэ. Зах зээл нь яаж харагдаж байгаа юм бэ? Одоо цэвэр зэс боловсруулна, цэвэр зэс үйлдвэрлэнэ, аль зах зээл дээр гаргах юм. Ер нь тэгтээ цаашлаад нэмэн үртэг шингээс ийм бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломж тооцоол бас хийж байгаа юм. Цэвэр зэсийн гадаадын цэвэр зэсийн бүтээгдэхүүн бол дэлхийн зах зээл рүү бид гаргана. Манай компани Япон болон Тайваны хөрөнгө оруулагчтай хамтран ажиллахаар тохиролцоод байгаа бөгөөд 1 тонн зэсийн үнийг 20,000 хүртэлх өсгөх боломжтой технологийн бүтээгдэхүүн болон аж үйлдвэрийн бүтээгдэхүүний үйлдвэрлэхээр бид бол судалгаа хийн ажиллаж байгаа. Зэс эрдэнийн хувь хязгаарлагдмал хариуцлагатай компаниг одоо мэргэжлийн шинэ баг удирдан авч яваа. Өөрөөр хэлбэл Зэс эрдэнийн хувь компани өмнөх гүйцэтгэх захирлаар ажиллаж байсан алт уяг ямар ч хамааралгүй болжээ. Гэхдээ одоо бол яг мэргэжлийн хүн хариуцаад хөрөнгө оруулагч нь мэргэжлийн хүмүүс энийг одоо барих ажиллагааг эхлүүлээд ажиллаж байгаа. Ер нь одоо тэр хувьцаа шийдвэр гарах эрхийг яг хөрөнгө оруулсан компанид нь шилжүүлж өгөөд энэ хууль эрх зүйн бичиг баримтыг яг номынхын дагуу хийж өгөөд ингээд ирсэн. Гэсэн одоо бол би цэвэр улс төрийн ажил хийгээд ингээд ажиллаж байна. Зэс эрдэнийн хувь хязгаарлагдмал хариуцлагатай компани хувьцаа эзэмшигч болох 24,552 хүн 2010 онд 1000 төгрөгөөс 20 сая хүртэл төгрөг нийлүүлж компани байгуулсан. Үүнээс хойш 10 жилийн хугацаа өнгөрч хувь нийлүүлсэн зарим хүмүүс тэнгэрт галж өдрөөс өдөрт итгэл найдвараа алдсаар байна. Тэд эхлүүлсэн ажлаа л дуусгая. Үндсэн хуулиар олгогдсон эрхээ эдлэж баялгаа эзэмший. Тиймээс компани үйл ажиллагаанд саад учруулж байгаа бүх зүйлийн эсрэг тэмцэхэд бэлэн байна гэдгээ уламжлалаа. Зэс эрдэнийн компаниг одоо сүүлийн авсан удирдлагууд бол шинэ удирдлагууд гэсэн үг шүү дээ. Энэ бол 2019 оны 7 сараас бол энэ удирдлагууд бол бодтойжлууд хийж гисэн. Өөрөөр хэлэх юм бол техникийн засгийн төслийг боловсруулаад шинжилгээ боловсруулсан байгаа. Дээрээс нь бол 10 жил ганц хурд шороо ухааг бас газрыг бол одоо газар шорооны ажлыг хийгээд үндсэндээ бол нуглаад ингээд үйлдвэрлэл хийн явж байгаа. Намайг фунцгийн жижиг гэдэг үндсэн хуулийнхаа дагуу бид Эрдэнэ төлөвлөрийг ашиглагдахгүй байгаа. Технологид нь таарахгүй 2 овоолго 8.12 дугаар овоолгыг авах гэж 10 жил энийг ашиглаад ард түмэн бас ашиг шимийн үр шимийн хүртээд ингээд амьдрий гэсэн ийм бодол санаатаагаар сэтгэл нэгдэж ингээд нэг үйлдвэр байгуулахад зорьсон юм аа. Бидний энэ зорьсон үйлдвэр маань одоо байгуулагдахгүй ингээд одоо гацаад байна. Энэ гацааг 10 жилийн хугацаанд жагсаж цуглаа бүх өөрөөсөө шалтгаалж иргэдээс шалтгаалж бүх материалыг бидний бүрдүүлээд ингээд яваад ирсэн. Үйлдвэр бол албан тушаалтай, эрх мэдэлтэй, мөнгөтэй хүмүүс бол үйлдвэрээ унтаад босоод ирэх хооронд байгуулчтай, ачид их компани байгуулагдчихж байна. Эрдэнэ компани байгуулагдчихж байна. Бидний Зэс эрдэнийн хувьцаат үйлдвэр маань ерөөсөө байгуулагдаж үлдээ. Ягаад ард түмэндээ болохоор та нар хууль дүрм яриад байдаг. Өөрснөө хулгайлаад идэх болохоор хууль дүрм нь та нарт хэрэгждэг. Би энэ Зэс эрдэнийн компаниг үүсгэн байгуулсан цагаас нь хойш өнөөдрийг хүртэл энэ үйл ажиллагаа явагдаж энэ шатанд хүрэн хүртэл би бол хувь хүнийхээ зүгээс байж болох бүхэл нөөц боломжийг би ашигласан. Энэ бол 10 жилийн хугацааг нь маш урт хугацаа. Энэ компанид би өөрийнхөө одоо байж болох бүхэл хөрөнгийг зарцуулсан. Одоо надад юу ч үлдээгүй. Одоо ганцхан надад итгэл найдвар л байна. 25,000 орчим иргэн төлөөлөөд ингээд бүрэлдэхүүнээ би байгуулад ингээд үүсгэн байгуулсан компани гар хүрч чадахгүй ингээд 10 жилийн өнгөрөж байна. 10 жилийн хугацаанд бид нар бол эрх мэдэл байхгүй. Албан тушаал байхгүй. Авилга хөрөнгө байхгүй. Гэхдээ ийм жирийн иргэд ийм болохоор бол бид нар энэ үйлдвэр баригдахгүй байна гэдэг л тийм үндслэл надад гарч ирж байгаа. Одоо надад бол ганцхан гарцлаа. Би бол шатгад бэлэн. Жирийн иргэд бид нар байж болох бүхэл шатны байгууллагууд хандсан байж болох бүхэл албан тушаалтанд хандсан хизээ жирийн иргэдийн төлөө сайхан сэтгэл гаргаж ажиллах тийм чин хүсэлтэй жирийн тэр албан тушаалтыг хизээч байхгүй. Энэ Зэс эрдэнийн хувь компанид хувь зайгаа холбосон бүх хүмүүс ялгарлан гадуурхагддаг. Тийм учраас тэр иргэд битээ тэгээрээ бүгдээрээ ихтгэл найдвартай байгаараа энэ бүтээн байгуулалтын ажил эхэлж шүү. 10 жил уйггүй энэ ажлынхаа төлөө
одоо цэвэрлэгчээс нь даргын хүртэл одоо сайдын хүртэл явлаа. Өөр ерөөсөө бидний ажлыг заавал нэг нураах гэсэн, зогсоох гэсэн одоо үйл ажиллагаа одоо нэг миний ойлголтоор бол одоо шуналтай гадны улсуудтай нийлээд одоо энэ баялагийг өөрсөндөө хувьдаа авахаас ард түмэнд хүртээхгүй юм гэдэг тийм санаачлагтай хүмүүс ер нь байдсан байна гэж би бол ойлгож явдаг байна. Айл ерс одоо ачид ихийг хийчээд бид нэрээ сайн гарчээ хийчээд ашиг аваад явж байхад бид нар энийг өгөөд хийлгэж болох байсан. Мянган төгрөгөөр нийлүүлээд энэ хүмүүс чинь өөрсдөө өрөнгөө босгосон шүү дээ. Тэрээс улсаас юм нэхээгүй, хөдөлгөөн ажил нэхээгүй ийм юмыг мэн нэг хэсэг хүмүүст ингээд болоож авахгүй тэмцэлтэй сөргөөцөд байгаад айгүй харамсаад идэв. Асуудал проблемээ ярьж танилцуулаагүй одоо дарга сайд байхгүй болтлоо явлаа шүү та нар. Би бүр хөлсөх сайдд бүр зориуд бүр хандж хөсмөр гуймаар байна. Яагаад гэвэл энэ олон хүмүүс өөрсдийнхөө бололцоогоор энэ боломжийг ашиглаад шорооны боломжийг ашиглаад амьдралаа сайжруулах гэж зүтгээд байна шүү. Ерөөсөө хөлсөх сайдээ та нэг энэ ард түмний нэг эргэж хараач. Бидний төлөө нэг ажиллах юм сэтгэл зүрх гаргаач гэж чин сэтгэлээс хүсмээр бид нарт өөрийн биеэр уудсан ч одоо болохгүй юм байхгүй. Эсвэл бид яваад очиж болохгүй юм байна. Иргэдийн санаачлагаар бий болж хамтран хэрэгжүүлж байгаа төслийг хэрхэн зэрэмдэглэж байгааг бид танд үзүүллээ. Төрийн эрх баригчдаа 24552 иргэн чинь хийж бүтээснийхээ төлөө зэрэмдэглэгдэж одоо шантарч байна. Төрөөс татвар төлөгчдийн мөнгнөөс сохор зоосч авахгүй. Жилдээ 23 тэрбум төгрөгийн татварыг улсад төвлөрүүлэх Сэсэрдний хувь компани катодын цэсийн үйлдвэр барихын ажилд саад буу болооч л гэдгийг хүсэж байна. Дахин хэлье. Тэд төрөөс юу ч гоохгүй. Битгий саад болооч л гэж гуйж байгаа. Тэд төрөөс авах биш өгнө. Энэ компани жилд төвлөрүүлэх 23 тэрбум төгрөг бол Монголын топ гэгдэх томоохон компаниудын улсад төлдөг татвар. Энэ татвар харжигсаалтад орсон байгаа Монгол улсад хэрэгтэй юу? Эсвэл зэрэмдэглүүлсээр ясвалаалтсан ноход шиг өдийг хүртэл явах нь ашигтай байна уу? Монголд өнөөдөр юу хэрэгтэй вэ? Хийж бүтээж гацаахгүй урагшлуулах, мөнгө олж ирэх төслүүд хэрэгтэй байна. Анхаарлаа дуусна баярлалаа.